За, одоо би их гоё юм үзүүлье. Тараран тан тан тан. Харц та. За, location дээр ирлээ. Ваа. Маш сайхан газар байна. Үнэхээр гоё газар байна. Хэрвээ Польшид ирэхээр болоод Краковтой ойр хавьцаа байх юм бол би бол 100% recommend this place. It's awesome. Тэгээ миний vlog үргэлжлээд энэ их богинохон vlog болох байх тэр тийм. So freaking beautiful. Би ингээд life is peaking. I'm eating a sandwich, which looks horrible right now, but this is the view. That makes it incredible. За ингээд. Загас сэлж байсан. Би бичлэг хийгээгүй ч гэсэн энэ дотор, энэ усан дотор загас амьдардаг юм билээ. Yeah. Нойлоос гарч ирж байгаа view юм байвал яах вэ? Аймар уу? Надад л аймар санагдаж байна. Яг энэ хэсгийг өнцөг болгоос нь өнцөг болгоноос нь бараг авах шиг боллоо. Гэхдээ явахаас л Доошоо бууж байна. Morivano di vecchiaia. Одоо гэртээ харих замдаа явж байна. Би тэгээд нөгөө нэг нарны цасаа өдөрт хүн ядаж нэг 2 цагт нэг удаа нарны цас түрхэх ёстой гэдэг нь шүү дээ. Тэгээ би яг өглөө түрхчихээд л дахиж түрхээгүй болохоор миний бүр хацар ингээд жоохон хорсоод I think my skin is burning. Гэхдээ өнөөдөр ёстой үнэхээр гоё хөгжилтэй гоё өдөр байлаа. Үнэхээр зөв сонголт хийлээ гэж бодлоо. Тэгээ миний бас анхны аялал байсан. Ганцаар явсан. I mean, өөр улс руу яваагүй ч гэсэн.